Отонжаргал гэдэг. Би цахилгааны инженер мэргэжилтэй. Одоо нэг хувийн компанид зургийн инженерээр ажиллаж байгаа. Юу манай нөхөр уушигны цайг нь хэрэглэдэг. Тэгээд одоо бараг 3 дахь жилдээ хэрэглэж байгаа. Яагаад хэрэглэх болсон гэхлээр нөгөө нэг ер нь багасаа ханиад хүрэхээр ч юм уу, ханиад хүрээгүй байхдаа ч юм уу, ер нь ханиалгахаар нөгөө амьд бөхшүүлж ханиалгаад, тэгээд бас нөгөө нэг ажил нь аймар тоостой орчин байдаг. Тэгээд тоостой орчинд байгаад нөгөө ханиалгах нь улам нэмэгдээд, тэгээ ер нь бол энэ цай хэрэглэж эхэлсэн. Тэгээд энэ цай хэрэглэснээр гарсан үр дүн нь болохоор одоо ер нь бол тэгж хуурай ханиалгахаа больчихсон. Тийм учраас манай гэрийнхэн өвлийн утааны улиралд гэр бүлээрээ хэрэглэж байгаа.